Арсарди үлгэр өнхрүүш эртээ үрдийн цагт эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Өвгөн нэг өдөр эмгэн өнхрүүш бав хийгэж гурил байхгүй юугаараа хийх үлээ? Эмгэн минь авдрын ёроол шавхвал атах гурил гарна, савны ёроолыг шавхвал шанаг гурил гарна шүү дээ гэж хэлэхэд эмгэн авдрынхаа ёроолоос атаг гурил, савныхаа ёроолоос шанаг гурил олоод өрөмтэй сүүгээр зуурж өнхрүүлж илдэж хийгээд өтгөн тоснд хайрч өнхрүүш боов хийж хөргөх гээд сонхон дээрээ тавьжээ. Гэтэл өнхрүүш боов гинтхэн хөдлөөд сонхноос тавцсан дээр, тавцсангаас шалан дээр буугаад хаалгаар гарн хашаагаар дамжин зүхтэн оджээ. Тэрнийг замаар өнхөрч явтал туулай таарлаж, хөөх, ямар сайхан боб бэ, одоо би чамайг эдэндэ гэлтэн туулаа минь намайг битгий дээч би чамд дуудуулж өгье. Авдрын ёроолоос авсан атаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурилаар хийсэн өрөмтэй сүүгээр зуурсан өтгөн тосонд чансан өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүгтаасан дэлтэн туулаа чамаас дэгдэн зайлж чадандаа би гэж хэлээд өнхрөн явтал чонтой таарлджээ. Ааа, өнхрүүш боо, чамайг одоо би эдэндээ чанга чанга та намайг битгий эдэж би танд дуудуулж өгье. Авдрын ёроолоос авсан атаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурилаар хийсэн өрөмтэй сүүгээр зуурсан өтгөн тосонд чансан өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүгтаасан дэгдэн туулайг таарлахад дэгдэн зайлж чадсан үлэн чон чамаас өнхрөн зүгтэж чадандаа би гэж хэлээд өнхрөн явтал баавгайтай таарлджээ. Оо, ямар сайхан боб бэ, яг одоо эдэндээ баавгаанха та намайг битгий эдэж би танд дуудуулж өгье. Авдрын ёроолоос авсан атаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурилаар хийсэн өрөмтэй сүүгээр зуурсан өтгөн тосонд чансан өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүгтаасан дэлтэн туулаг таарлахад дэлтэн зайж чадсан үлэн чоноос бас өнхрөн зүгтаа чадсан майг давгай чамаас магад зүгтэж чадандаа би гэж хэлээд өнхрөн одоход баугай барааг нь хараад гоцорчээ. Ингээд цааш явж байтал залт шар үнэг таарлаа. Амттай сайхан боб байна, аялив одоохон эдий байц. Үнэг игч минь намайг идээд яах вдэ? Би танд үнэхээр сайхан дуудуулж өгье. Авдрын ёроолоос авсан атаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанаг гурилаар хийсэн өрөмтэй сүүгээр зуурсан өтгөн тосонд чансан өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүгтаасан дэлтэн туулаг таарлахад дэлтэн зүгтэж чадсан үлэн чонтой өчирсэн ч өнхрөн зайлж амжсан майг давгай таарлахад мадаггүй зүгтэж чадсан зайлт үнэг чамаас зайлж бас чадандаа би гэж хэлээд өнхрөн одох гэтэл залт шар үнэг ямар сайхан дуу вэ? Даанч их чинь нас хөвшрүүд чих хатуутай болсон болохоор сайн сонсож чадсангүй. Алив чи хоншоор дээр минь гараад ахиад нэг дуулаад өгөөч гэхэд өнхрүүш хоншоор дээр нь үсрэн гараад нөгөө дуугаа дуулж дуустал үнэх тэрнийг ганцхан гээд эдчихэж гинэ.